За, даваа талаа дараад энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ өдрийн мэндийг хүргэе. За, даваа талаар Дэвид л хичихгүй дөө эсвэл ДД ч юм уу. За, даваагаар нь л явчих тий. Та нар сайн уу, сайхан юм байна, ойр үед юу хийж байна? Ажил их байна уу? За, ажил бол яг дуусшгүй, тэгэл хотын асуудал бол дуусахгүй юм лээ шүү дээ. Дуусахгүй асуудлууд дунд бас нэг уншиж юм хөгжүүлчихье гээл тэгэл бодоол. Хотынхаа яг ер нь орлогчоор томилогдоод 9 сарын хугацаа үзэж байна. Ерөнхийдөө бол Улаанбаатар бол дэд бүтцийн асуудлууд бол одоо тодорхой хэмжээнд нэлээ ойлгочлоо. Ойлгочлоо гэдэг нь яг юун дээр бид нар гацаагаад байсан юм байна цаашаа хөгжихэд тэгэл. Тэгэл одоо тэр гацаагаад байгаа зүйлээ дахиж судалж ойлгож гацааг нь гаргах гал тэгэл явж байна. Би яг нөө сүүлд таныг нөө политик talk-д уриад яг албан тушаалтан талаас нь урьж ярилцаад надад болохоор юу бодогдож юу төрсөн бэ гэхээр бас нэг юм чөлөөтэй ярьдаг байсан, ингээд дэргэдээ контент ингээ юу байна гэх яг цэвэр подкаст хэлбэртэй. Тэгээд тэрэн дээр илүү өөрийнхөөрөө байх боломжтойгоор яг энэ нийслэл хотод хэрэгжүүлээд мега төслүүдээс гадна ер нь хувь хүний юу зорж явж байгаа гэдгээс бас сонирхъя гэж бодож би бас таныг урьсан. Тэгээ урилгын минь хүлээн авсанд баярлалаа. Тэгээ сүүлийн үед уншиж байгаа номоо надад тайлбарсан учраас сонирхолтой санагдсан. Та уншиж байгаа номныхаа талаар манай үзэгчдэд. Би харин тэгээд хоёулаа өнөөдөр төлөвлөж байгаа тийч юм. Яриад би яг юугаа бариад ирсэн. Тэгээд яг юу би сүүлийн үед яг нөө том төслүүд дээр илүү ажиллаж байгаа учраас мега project гэдэг. Илүү сэдвүүд. Тэгээд том төслүүдийг яагаад сонирхоод байгаа нэг үйл яг ингэ суурь эх орны эдийн засаг болдог тий. Одоо жишээлбэл бид нар метротой болчвол гоё шүү дээ. Би ч хувийн хувьд аягүй мөрөөдөх. Би ч нөгөө Оросод Санктад оюутан байсан. Метрогоор 5 жил яваа сурцсан. Тэгээ Монголд ирээл буцаал амьдрахаар чинь түгжрэл стресс. Метрогоор байх чинь ерөөсөө цаг алддаггүй. Маш хол зайд ерөөсөө 5 жил нөгөө унтаж унтаж босч байгаа бол общакоос үсэрж гараал нэг яг нэг 15-аас 20 минутанд яг л сургууль дээр очдог. Яг бол метро ч ерөөсөө нөгөө түгжирнэ мөгжирнэ гэсэн юм байна. Тэгээ сурцсан хүн чинь ер нь бол хотод Улаанбаатар хот маань ингээд цаашаа хөгжих хэвээр юм байвал гоё гээд. Энэ гадаадад хүн тодорхой хэмжээнд дээр амьдраад дасчхаар өөрийнхөө хотыг тийм байгаасай л гэж хүсдэг юм байна лээ. Би дараа нөгөө Австралийн тэтгэлгээр бас Брисбен гээд хотод гэр бүлийнхээ хамт 2.5 жил бараг 3 жил амьдарч ирсэн. Тэгэхээр ер нь тэгээд Улаанбаатартаа буцаж ирээл хүүхдүүдтэйгээ зүг тийм гоё орчинд л амьдарсай л гэж хүссэн шүү дээ. Тэгээ энэ том төслүүдээ тийм зорилгоор Улаанбаатар хотоо сайхан болгоё, орчинд гоё болгоё, дэлхийн жишэгт хүргэе гэж одоо үндсэн одоо сэтгэлийн одоо хамгийн гол зорилго гэх юм уу те. Тэгээ түүнийхээ ер нь бол одоо хөтлөгдөө тэр сэтгэлийнхаа одоо өнгөнд хөтлөгдөөд өнөөдөр бас энэ ажлыг хийж байгаа. Энэ ажлыг хийж байгаа. Тэгээд одоо тэр төслүүдээ хийгээд одоо боломж нь байдаг. Яг хийх гэхээр тэгээд улс төрийн асуудал гарч ирэх юм. Том төслүүдийн менежментийн асуудал нь гарч ирэх юм. Санхүүгийн асуудлууд гарч ирэх эдийн засаг. Тэгэл тэр бүгд нь одоо хүндрэлтэй тулгараал эдийн засгийн яам бусад одоо улс төрч нартай хэрэгжүүлэх арга замыг хайгаал. Тэгээ ямар ч сандаа сүүлдээ энэ political economy of mega project in Asia гэдэг энэ сая 25 онд би ер нь энэ талаар ингээд сэдэв мега project-ийн талаар ер нь сүүлийн 4 5 жилийг уншиж байгаа. Судлаа. Тэгээ өөрөө ч ер нь 3 4 төсөл дээр гараад ирчлээ. Өмнө бас ингээ Оюутолгой дээр тэгээд. А тэгээ энэ талаар уншиж байгаад хамгийн сүүлд 2025 сая энэ ном гараад. Тэгээ энэ болохоор нөгөө Азийн орнуудын мега төслийн улс төрийн эдийн засаг гэхээр надад их. Би чи улс төрийн эдийн засаг гэж ойлгохгүй би макро экономи, макро эдийн засаг, микро эдийн засаг гэж явуулсан чинь том төслүүд дээр бол political economy гэж гарч идэм юм. Тэгээ би нөгөө Google-ээр хайгаал номнууд хайгаа явуулсан чинь яг энэ 25 онд гарсан яг Political Economy of Mega Project Asia гэдэг. Тэгээ энэ номыг л нөгөө онлайнаар нөгөө abstract хэсэг нь богино хэсэг нь ингээ байгаад байсан чинь яг Азийн орнуудын улс төр эдийн засаг газар чиглэлтийн том мега төслүүд хийж Азийн улсууд яаж хөгжсөн юм бэ гэдэг. Тэгээ надад аягүй сонирхолтой санагдаад бүр захисаар байгаа сайхан болж аваад тэгээ уншаад эхэлсэн чинь бүр ингээд аягүй энгийн мэддэг хэрнээ биднүүсийн мэддэг хэрнээ сурж ойлгомоор маш их жишээнүүд. Тэгээ өнөөдөр яг биднүүсийн одоо нийслэлийн удирдлагуудыг биднээс яг туулж явж байгаа юмнуудын түүх. Тэгэхээр ингээ одоо бид нар хийх гэж зовж исэн чинь 60 он, 70 он, 80 он Солонгос, Тайван, Вьетнам, Хятад ингээ хийцэн. Тэгээ надад аягүй сонирхолтой байгаа байхгүй. Тэгээ ингээ бүр яг ингээд энийг уншихаар ингээ яг өнөөдөр миний хийж байгаа болон манай Улаанбаатарчуудын амьдралын яг л биднээсээ туулж байгаа юмнуудыг бичсэн. Тэгэхээр тэр нэг ийм 40 50 30 60 70 жилийн өмнөх. Тэгэл ойрд ерөөсөө л энийг уншаал энүүгээр л амьдрал явж байна да. Солонгос, Тайван хоёр эрдэмтний ном гэсэн үү? Тэгээ Солонгос, хоёулаа Солонгос. Хуан Баншин, Донгван Гим гээд Солонгосын юм одоо улс төр эдийн засаг судлаач хүмүүсийн. Тэг яг өмнөх нөө Politic Talk дээр би тантай ярилцаж байхад ийм 10 бүлэгтэй ийм ном байна гээд хэлэхээр нь бас надад бол сонирхолтой санагдсан. Дээрэс нь яг тэр Солонгосын жишээ, Азийн орнууд гэхээр бид нартэй хэдий цаг уурын хувьд ойролцоо байх боломжгүй ч гэлээ улс төрийн соёл экономикийн хувьд ерөнхийдөө төстэй байдлаас нь чинь гарч ирж байгаа шүү дээ. Солонгос гэхэд л ямар ямар ядуу өлсгөлөнгөөс өнөөдрийн хөгжилд хүрчээд байгаа билээ. За тэгэл нэ Тайван, Майван гэл бид нар одоо ойр ойрхон юм ярихаар чинь газар нутгийн хувьд л хязгаарлагдмал газрууд шүү дээ. Бид нар том зургаар геополитик гэж ярих юм бол гео гэдэг чинь өөрөө газар зүй тий, политик гэхээр улс төр. Эсвэл газар зүйгээс хамаарсан улс төрийн асуудлыг бид нар мега прожектоор яаж буулгаад байгаа юм бэ гэдгийг сонирхолтой байх үүднээс бүлэг бүлгээр нь ярилцъя гэж л би өөрөө таныг бас тэгээд уриад байгаа. Тэгэхээр өнөөдрийн хувьд болохоор би зүгээр таны над руу ингээд явуулсан абстрактыг харж байгаад Ганнам дүүргийн талаар тэр хөгжилтэй яагаад өөрөө тэр хам мөрний хөгжлийн бодлогууд яаж тэндээс эхэлэлтэй байсан юм бэ? Тэр нь явж явж нэг Улаанбаатар хотын мега төслүүдтэй яаж холбогдох юм бэ гэдэг талаас нь таныг ярилцъя гээд өнөөдөр бас тэрийг гоё ярьж өгөх болов уу гэж бодож байна. За, юуны түрүүнд яг Gangnam эхлээд яг Gangnam Style гээл тэ. Одоо яг бүгд мэддэг болсон шүү дээ. Gangnam Style PSY-ын дууг. Тэгээ ер нь бол бид нар бас анх тэр клипийг л үзэж бүгдээрээ Gangnam дүүрэг гэдэг нэг баячуудын дүүрэг байдаг гэх тэ. Дэлхийд даяараа ч бас гарсан тэ. Тэгээ яг энэ номны яг хамгийн эхний жишээ нь яг Gangnam дүүргээр эхэлж байгаа хэрэг. Gangnam Style PSY гээл дуучин. Тэгээд яг энэ нэр Gangnam дүүрэг байдаг шүү дээ гээд. Тэгээ ингээ уншаад ирсэн яг биднээсээ амьдрал. Тэгээд харж байхад бол яг хуу Сеул хотын тухай ярьж байгаа юм тий. Сеул. Сеул хот маань яг голоор одоо хан голтой, хан мөрөн, хан river гэдэг хан голтой. Одоо хуучин бол яг хуу түүхэндээ бол ингээд том гол учраас гол маань их үерлэдэг. Одоо манай сэлб туул муул шиг. Тийм учраас Сеул хот чинь хан мөрнийхөө дээд талд байсан байгаа. Яг дээд талаас төв нь. Тэгээ хан мөрнөөр хязгаарлагдчихдаг. Тэгээ дээр үед болохоор хүмүүс гүүр мүр их барьж чадахгүй. Тэгээ гүүр барьсан их үерлээд гүүр нь эвдэрчдэг байсан учраас бол ер нь бол хан мөрнийхөө дээд талд одоо Солонгосын нийслэл түүхэндээ амьдардаг хан мөрнийхөө яг хойд талд нь гэсэн. Тэгээд ингэж байж байгаад сүүлд хан мөрнийхөө урд тал руу тэлэх төлөвлөгөө гаргаж ирээд төлөвлөөд хөгжиж байгаа. Одоогийн бол Ганнам дүүрэг болохоор яг хан мөрнийхөө зүүн урд талд нь яг хан мөрнөөсөө залгаад байдаг. Тэгээ анх бол яг түүхэндээ ингээл хан мөрөн чих үерлээл Ганнам дүүрэг байгаа тэр хэсэгт бол зүгээр тариачд голын хажууд учраас тариачд байдаг. Тэгээд тариа ургамлаа ургаад тариачд ногоогоо хураагаад Сөүл иргэдийг хангадаг одоо газар тариалангийн бүс нутаг байсан. Тэгээ 1900 одоо Солонгосын түүхэнд Пак Чынхэ гэдэг сайн ерөнхийлөгч байсан юм шиг. Би бол тэр хүний түүхийг сайн мэдэхгүй. Өөрийнхөө. Тэгээд яг энэ ном дээр гарч байгаагаар бол Солонгосын ерөнхийлөгч 66 оны хувьд дахиад нөгөө ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхдөө Ганнам дүүргийг Солонгосыг бол хөгжүүлнэ. Тэгээд Гёнгбу экспрессвей гэдэг Гёнгбу хурдны замыг Сеулээр яг тэр Ганнам дүүргийн хажуугаар гаргуулад Босоо хүртэл, Бусан хот хүртэл том хурдны зам тавина. Хан мөрнийг хөгжүүлж Сеулийг томруулна гэдэг улс төрийн амбицтай нэлээн одоо тэгж сонгуульд өрсөлдсөн. Тэгээд сонгуулиар бол Пак ерөнхийлөгч дахин өмнөд Солонгосын ерөнхийлөгч болж сонгогдсон байт юм байл. Тэгээд тухайн үед тэр юуныхаа Гёнгбу экспрессвейг хурдны замаа хийнэ гэсэн. Хийхэд бас яг доод ингээ бүх шатанд сайн ажил хийдэг хүн хэрэгтэй байсан. Тэгээд тэн дээр Бусан хотын Бусаны бульдозер mayor гээд бульдозер хочтой хотын дарга Ким Хон Ок гээд Бусаны хотын даргыг шууд 66 онд Пак ерөнхийлөгч болонгуутаа Сөүлийн хотын дарга болоод тэгэл ерөөсөө манай бульдозер хотын даргад Кимд Сөүлийг хөгжүүлээд хан мөрний хөгжүүлэлт төлөвлөгөө гаргаад хан мөрөндөө иргэн ч засна гүүрүүдээ ч хийнэ гэдэг үүрэг даалгавар өгсөн байгаа. Тийм. Тэгээд дээрэс нь тэр Гёнгбу хурдны замыг хийнэ гээд тэр Гёнгбу хурдны замыг бол хийж эхэлсэн тэр бульдозер хотын даргаар хийлгүүлсэн юм түүхтэй. Тэгсэн чинь одоо Солонгосын эдийн засгийг аварсан бүх солонгосуудын хотуудыг холбосон ганц дэд бүтэц, суурь дэд бүтц нь яг энэ хийсэн зам бас. Тэгэхээр эндээс бас юу гэж бодож хэлэх вэ? Бид нар олон улсын байгууллагуудын бас судалгаа хийхээс илүү зарим ийм сайн улс төрч хүний мэдрэмж бол үнэхээр сайн. Одоо ингээд Солонгос энэ чинь 66 оноос хойш өнгөрсөн түүх шүү дээ. Бид нар эргээд энэ 70 жилийн өмнөхийг ярихад одоо бол энэ Гёнгбу экспрессийг бол Солонгос эдийн засагт том улсаар бол хамгийн өндөр үүрэг гүйцэтгэсэн байдаг. А тэгэхэд бол тухайн үед одоо 66 67 оны үед л энэ олон улсын байгууллагын судалгаанууд бол дандаа эсрэг судалгаа өгсөн. Тэгээд Пак ерөнхийлөгч бол энийг хийлгэснээрээ Солонгос хөгжсөн. А тэгээд энэ Ганам style энэ Ганам дүүрэг үүсэх бас гол юм бац. Хан мөрнийг хөгжүүлэх төлөвлөгөө Miracle on хан мөр ингээд нөгөө хотоо урагшин Сөүлөө хөгжүүлэхийн тулд. Хам өрн дээгүүр гүүрнүүд тавих. Одоо бид нар нөгөө туулгаал төмөр зам дээгүүр сүүлд шинэ гүүр, нарны гүүр гэж баахан гүүрнүүд хийж хаан улдуур урагшаа хөгжсөн шүү дээ. Нүхэн гарцууд хийж ич тэ. Яг тэрэн шиг Сөүл хот чинь хам мөрний хөгжүүлэлт төлөвлөгөө өгөөл хам мөрний эргээ засаал одоо энэ бид нар нөгөө дунд гол гэдэг шиг үерлээд идэх голынхаа эргээ засаа гүүр хийгээ. Тэгээд үндэсний хэмжээнд Гёнгбу гээд хурдны замыг Ганнам дүүргийн хажуугаар хийгээ тэгээ Ганнам хэсэг дээр байсан анх тэр тариачдын одоо бүс нутгийг чөлөөлж аваад тэгээ хөрөнгө оруулалт хийгээд одоо яг биднээсээ сэлб 20 минутын хот шиг. Тэгээд ингэж хийгээд өнөөдрийн Ганнам дүүрэг буюу өнөөдрийн Ганнам дүүрэг нь хажуу талынхаа хоёр жижиг дүүрэгтэй нийлээд Солонгосын эдийн засгийн 10%-ийг газар нутгийн үнцийн value гэдэг нөгөө land value-ийн бүр Солонгосын хэмжээнд 10% бүрдүүлдэг. Тэр үед бас нэг сонирхолтой юм нь Пак ерөнхийлөгчийг 66 онд сонгогдчихоод Гёнгбу гэдэг үндэсний хэмжээний том 50 м өргөнтэй. Зарим газар 2 гинэ, зарим газар 70 гар том хурдны зам хийнэ гэж байхад тухайн үед IBRD буюу олон улсын хөгжил бүтээн байгуулалтын банк болон олон улсын хөгжлийн агентлагууд судалгаа Солонгост хийгээд Солонгост төмөр зам байх хэрэгтэй байна. Босоо биш хөндлөн зам байх хэрэгтэй байна гэдэг Пак ерөнхийлөгчийг бол эсэргүүцчихсэн. Олон улсын тэр байгууллагын судалгаагаараа. Гэхдээ Пак ерөнхийлөгч бол улс төрийн хувьд энийг хүлээж аваагүй. Тэгээд улс төрийн шийдвэр гаргаад энэ Ким бульдозер хотын даргатайгаа нийлээд энэ төслийг хийсэн. Тэгээд өнөөдөр буюу 2025 оны байдлаар Солонгосын бүх түүх эдийн засгийг авахад Солонгосын эдийн засгийн хөгжилд Гёнгбу экспресс буюу хурдны зам бол үнэхээр түүхэн үүрэг гүйцэтгэсэн. Сөүлийн эдийн засаг Ганнам дүүргийг үүсгэсэн. Яг Ганнам дүүргийн хажуугаар гарч явдаг Сөүлээс тэгээд доошоо Сөүл Солонгосын дөрвөн том хотыг холбоод босоо ордог ийм хурдны зам байж байгаа. Тэгэхээр энэ өөрөө Ганнам дүүргийг үүсгэсэн, Солонгосыг хөгжүүлсэн нэг номерын түүхэн үүрэг гүйцэтгэсэн. Тэгээд яг эндээс ингээд харж байхад энэ одоо өнөөдөр нэгэнт 66 оноос хойш ингээд 50 одоо 6 7 жилийн дараа нэгэнт бичиг баримт тоогоор батлагдчихж байгаа учраас би бас хариуцлагатай хэлчмээр байгаа. Заримдаа ингээд том улс төрч хүний мэдрэмж болон олон улсын байгууллагуудын судалгаа мөргөлдөхөд зөрлөхөд тэр Пак ерөнхийлөгчийн бол зөв байсан байж шүү дээ. Гэхдээ тэр олон улсын байгууллагууд судалгаандаа хийхдээ том ийм макро эдийн засгийн зарим хүчин зүйлүүдийг тооцдог юм шиг. Судалгаа зарим бичиг баримтыг хийхэд дунд юм уу доод шатанд хийгээд болдог болохоос том ийм хувьсгал revolution авчирсан эдийн засгийг тэлэхээр юмнууд дээр бол зарим судалгаанууд хийгдэж чаддаггүй. Илүү богино хугацаанд гэсэн юм уу? Том ийм хувьсгал авчрахаар юмнууд дээр судалгаанууд жоохон гэж дутуу ажиллаад байдаг гэх юм уу? За. Одоо гайхамшиг авчирч байгаа юм. Тэгэхээр Солонгосын хөгжил дээр бол Гянгбу хурдны зам бол гайхамшигт түүхийг авчирсан харагдаж байгаа хам өрөн эдэргээ тий. Тэгээ ингээд тэр хам өрнийг одоо тэр хөгжүүлээд Гянгбу хурдны зам хийгдснээрээ тэр хуучин газар тариалангийн бүс байсан бүс нутгийг чөлөөлөөд тэр бүс нутаг дээр одоо дэд бүтцүүдийг татж өгөөд тэгээд хөгжил явсан нь одоо өнөөгийн Ганам дүүрэг үүсч одоо тэр 66 оноос ихдээ Ганам дүүрэг үүсээд өнөөдөр Солонгосын бүр бүхэл бүтэн Солонгос улсын эдийн засаг хажуу талын хоёр дүүрэгтэйгээ нийлээд эдийн засаг газар нутгийн үнэ цэний 10% бүрдүүлдэг. Тэгээд дээрэс нь дэлхийд одоо Ганам дүүрэг гэдгээр одоо үнэтэй брэндүүд, үйлдвэрлэл одоо тийм худалдааны дүүрэг болчихсон баячууд нь амьдардаг. Тэгээ ингээ яг энэтэй харахад яг өнөөдөр Улаанбаатар хотод монголчууд биднүүсийн туулаад байгаа. Бид нар яг саяхан Туулын хурдны замын тендер одоо шалгарчихсан. Гэрээ эхэлцэл дээр явж байна. Тойрог нэгдүгээр хурдны зам гээ Улаанбаатар хотыг тойрог хэлбэрээр хурдны зам хийх гээд бүсчсэн дэлхийн жишээ байхгүй. А сая засгийн газраас баталгаа авсан тэзүүгээгээ дууссан. Ер нь бол зарчмын хувьд нэг том ялгаа байхгүй. Хоёул л хурдан явдаг зам гэсэн үг. Гэхдээ үндсэн нэг ялгаатай. Highway гэдэг нь бол high гэдэг нь хурд гэсэн үг шүү дээ. Хурдан явах гэдэг утгатай. Expressway нь зогсолтгүй явах буюу яг монголоор бөөхя. Бөөхя галт тэрэг гэж байдаг шүү дээ. Экспресс галт тэрэг гэж байдаг. Бөөхя. За бөөхя зогсолтгүй хурдан хоёрын үндсэн ялгаа нь болохоор expressway гэдэг нь хурд нь өндөр биш байж болно. Гэхдээ саадгүй. Уулзвар байхгүй, гэрлэн дохио байхгүй. Зүгээр 80 км цаг хурдтай ч байж болно. 100 ч юм. Гэхдээ ерөөсөө саад байхгүй. Тэгэхээр гол нь нөгөө саад байхгүй учраас экспресс буюу бөөхөө зогсохгүй. Тэгээд 7 сарын 23-нд бараг гэрээ байгуулах түвшиндээ очсон гэдгийг мэдээлэл хийгээд шүү дээ нийслэлээс. Одоо бол Туулын хурдны зам бол гэрээ байгуулах хэлцээр дээр явж байгаа. Тий. Тэгэхээр яг өнөөдрийн энэ одоо Туулын хурдны зам гэдэг чинь яг тэр экспресс байхгүй. 6 эгнээтэй буюу тэр яг Сөүлийн Ганам стайлыг үүссэн яг Гянгбу экспресс, Гянгбу экспресс гэж байж байгаа. Одоо яг тэрний л үүрэг юм байна лээ. Тэгээ би бас яг хуу одоо ингээ бодохоор тэгсэн чинь өнгөрсөн жил сонгуул болоод Нямбаатар дарга дахиж хотын даргаар үлдээд улс төрийн хувьд ингээ байхаар тэр хотын дарга одоо улс төрийн хувьд болохоор бол энэ Туулын хурдны зам чинь бол өмнө нь бол яг хуу байх ёстой гэдээ яригдчихсэн. А гэхдээ яг энэ байх ёстой маань ингээ зориулж шийдвэрлэж авч байгаа нь бол Нямбаатар засаг дарга шүү дээ. Тэгээ ингээ харахаар яг тэр Пак ерөнхийлөгч Ким хотын дарга. Тэгээд тухайн үед шийдвэр зориулж гаргаад зарим бага хэмжээний эсэргүүцэл байгаа улс төрийн хувьд Солонгостой. Тэр нөгөө IBRD гээд олон улсын байгууллага нь энэ хурдны зам байх ёсгүй, бүр төмөр зам байх ёстой тэр дүгнэлт гаргаад өгч штэ бүр аймар. Тэгэхээр чинь тэр ерөнхийлөгч чинь ингээл айгу хүнд байдалд орж байгаа Пак ерөнхийлөгч. Гэхдээ Пак ерөнхийлөгч энийг яг зориглоод тэр босгооны хотын дарга, Сөүлийн хотын дарга 1966 онд тэр Ким Хуянг Окийг бүр томилж байгаад тэгээ хан бүрний хөгжлийн төлөвлөгөө тэр хийсэн байгаа. Тэгээ өнөөдөр бүр Солонгосын хөгжлийг бүр хамгийн гол юм болсон. Надаа ингээд таны яриаг сонсохоор нэг асуулт ингээд толгой дээр шууд орж ирээд байгаа байхгүй. Одоо энэ одоо магадгүй нөгөө цикл ч юм уу тий түүх нь ингээд давтагдаж байна гэж ингээд та ингээд дүгнэж шít тий. Тэр төслүүдийг хэрэгжүүлэхээс өмнө энэ номыг уншичаад одоо тийм сэтгэгдэл төрсөн байх уу, эсвэл ингээд дараа нь уншсан чинь харьцуулаад харч ойролцоо байна гэсэн санаа юм уу? Одоо би яг нөгөө процесс дундаа явж байгаа шүү дээ. Тэгээ би энэ номыг бол өмнө уншаагүй байсан. Саяхан л уншсан. Тэгээ би яг бол өөрөө яг ийм одоо Туулын хурдны зам Хүннү гэл аягүй олон төслүүдтэй. Тэгэл ингээл улс төрчид Монголын эдийн засагч нартай ярихаар тодорхой хэмжээнд ойлгохгүй. Тэгээд нөгөө ажил хийхэд нөгөө тодорхой хэмжээнд бачимдуулаад байгаа, нөгөө эрх чөлөөг нь олгож өгөхгүй те. Ялангуяа эдийн засгийн хувьд. Тэгээ энэ олон улсад яаж явд ингээд түүх судалж эхлэхгүй. Тэгээ түүх судалж явсаар байгаад номоо олоод тэгээ яг Солонгосын жишээг уншсан чинь яг биднээсээ өнөөдөр Тэр Улаанбаатар хот бол яг проблем ижилхэн. Одоо Улаанбаатар хот чинь намайг хүүхэд байхад би очих хотын хүүхэд шүү дээ. Би хүүхэд байхад манай урд талын Туул голын урагшаа би очиж гол дээр очиж, би чинь 73 дахь сургуулийг төгссөн. Урагшаа очиж хаяа нэг төмс шар төмс ингэж галд болж иддэг. Энх тайвны гүр гурвалжингийн гүртэй урагшаа хаан уул дүр хөгжөөгүй байсан. Тэгээд бид нар эдийн засаг сайн болоод энэ миний одоо төгссөн 73 дугаар сургуулийн урд хуучин тээврийн товчны хувьд одоо нарны гүүр бариад тэгээд хэд хэдэн шинэ гүүрүүд бариад доогуур нь түхнэн гарч ирж урд талын манай Туул голоос урагшаа хаан уул дүүрэг шинэ хэсэг маань хөгжиж эхэлсэн шүү дээ. Тэгээд бид нар өнөөдөр дөнгөж хурдны зам буюу экспресс вей хийх гээд байж гин те тойрог хурдны замаа. Тэгээд дээрэс нь өнгөрсөн жил Нямбаатар хотын дарга улс төрийн хувьд аягүй зоригтой гарч ирж одоо бид нар хийж чинь. Тэгэхээр яг Солонгосын 66 оны түүхийг бид нар Пак ерөнхийлөгч Ким хотын дарга энэ хан мөрний хөгжүүлэлт төлөвлөгөө. Тэгээ хан мөрнийхөө урагшаа гаръя. Хан мөрөн Сөүлийн төв болъё гээд. Тэгээ хөгжсөөр байгаад хан мөрөн чинь одоо Сөүлийн төв. А одоо бид нар хөгжсөөр байгаад манай Туулын Туул гол чинь хотын төв болчих. Зайсан бол өөрөө бараг манай Ганан болж Ганан болж штэ. Зайсан манай ер нь яг ижилхэн байхгүй да. Туул чинь ерөөсөө Улаанбаатар хотыг боомилж исэн, гүүрнүүд бариад гарсан, хан уул хөгжсөн. Зайсан манай өнөөдрийн Ганам, Сөүлийн чинь Ганам дүүрэг чинь яг хан мөрнийхөө урд талд тэгээд хан мөрний хөгжүүлээ хурдны. Одоо бид нарт хурдны зам эдийн засгийг тэлэхэд хурдны зам дутаад байгаа байхгүй. Тэгээд улс төрийн хувьд Пак ерөнхийлөгч гарч ирсэн Ким хотын даргатай гэдэг шиг ингээд манай Нямбаатар дарга бол улс төрийн хувьд яг зоригтой тэг шийдвэрлэж улс төрийн хувьд улс төрч гэхээс илүү яг зориглоод том ийм эх орны эдийн засгийг хөдөлгдөг мега төслүүд дээр явдаг хүн айгу ховор байт юм шиг. Тэгээ Нямбаатар дарга бол яг энэ дээр гарч ирсэн. Тэгэнгүүт яг энэ номын чинь гол нэр нь бас мега прожект эдийн засгийг хөгжүүлээд байгаа. Улс эх орон тэгээ мега гэдэг чинь өөрөө нөгөө 16 зэрэгт буюу маш том л гэсэн үг. Сая сая долларуудаар ярьдаг юм төслүүдийг л мега прожект гэж байна. Тэгэхээр ингээд 66 70 оноос хойш ингээд Азийн орнууд дэлхийн ер нь хөгжүүд бол том мега төслүүд хийгдсэн. Бид нар бол одоо мега төслүүдээ ойлгохгүй зарим улс төрчид нь ингээд би өөрөө нөгөө улс төрд ажиллаж байгаа юм болохоор энийг хэлээд байгаа шээ зүгээр чөлөөтэй зүгээр чөлөөтэй яар гэсэн учраас би нөгөө миний хийж байгаа ажилтай өнөөдөр холбогдолтой. Тэгээ түүх усаад би ингээд 66 он гэхээр ирэх жил 26 он болчвол яг ингээд энэ чинь ингээд 60 жил 60 жилийн дараа 60 жил 60 жилийн дараа би Сөүлийн түүхийг давтаж байгаа. Нэрсэндээ бид нар яг энэ түүхээрээ явж байна гэж бодож байна. Нэг талаараа за зөв л явж байгаа юм байна да тий 60 66 жилийн өмнө Сөүл. А нөгөө талаасаа бид нар 60 жилийн дараа Сөүлийн түүхийг давтаж байна гэдэг чинь тэгж их одоо 60 жилээр хоцрогдолтой явж байна гэж байгаа байхгүй. Тэгж бодохоор харамсмаар. Тэгэхээр бас нэг хүүхэд байхад манай өвөө ч хэлдэг байсан. Нөгөө хэвийн хүн бол өөрөө нэг алдаа сурдаг. Тэнэг хүн бол бусдын алдаанаас тэнэг хүн бол алдаач сурдаггүй ч билүү. Тэгээд ухаантай хүн бол бусдын алдаанаас түрүүлээд уншиж судлаад суралцдаг гэдэг шиг бид нар яг Улаанбаатар хотоо хурдан хөгжүүлээ сайхан амьдаръя гэж бодвол уншиж судлаад одоо байгаа нөхцөл байдалтайгаа бодиттой холбоо жоохон түрүүлээд бодиттой хийчмээр байгаа юм гэж боддیں۔ Тэгж бодвол Азийн улсуудын мега төсөл улс төр орсон гэхээр нь сонирхолтой санагдал уншаа. Тэгсэн чинь яг биднүүсийн түүх. Тэгээд нөгөө Gangnam Style гэж дууг нь бүгдээрээ мэддэг учраас одоо өнөөдөр бид viral болж байна шүү дээ. Тэгээ бид нар яг одоо ингээд жишээлбэл энэ Gyeongbu Expressway айгүй чухал бүр Солонгосын эдийн засагт шүү дээ. Хамгийн чухал үүрэг гүйцэтгэсэн баг. Тэгээд Туулын хурдын замыг яг одоо эхлүүлэх гээл ингээл байж байгаа. Тойрог нэгдүгээр зам хоёр дээр өнөөдрийг хүртэл би яг өөрөө улс төрийн ажил хийж байгаа учраас яг хийх гээл ингээр л саад болохгүй улс төрийн байдлаар унгаах гал зөксөө зогсоох гээд байгаа. Үнэтэй байна гэж нэг орж ирж байгаа. Улс төрчдийн зүгээс гишүүд үнэтэй байна. Үнэтэй. Дээрэс нь ямар үнэтэй байна мөнгө идэх чинь гэж шаардаж байгаа. Хямдхан за юу. Chat GPT-гээр та нар гүүрэн байгууламжтай явж байгаа хурдны зам 6 эгнээтэй хүйтэн нөхцөл асфальттай гээд 1 км-ийн үнийг хараарай. Хямдхан шүү. Би нэг хариуцлагатай. Би тэгээ одоо зарим улс төржиж байгаа хүмүүст хэлээд байгаа байхгүй. Та худлаа гээд гүрэж байгаа бол Google дээр уншил та энэ чи одоо интернетгүй компьютергүй хүн байхгүй ч дээ. Эсвэл дутуу уншингуутаа хүн яг зарим мэдээллийг өөртөө тааруулж уншаад байдаг л. Тэгвэл олон улсын том нэр хүнд бүхий сэтгүүл байгаа ш замуудын. Тэрнээс нь 1 км-ийн өртгийг уншилт. Манайх яг жишиг үнээр л тодорхой хэмжээнд жоох хямдхан орж. Гэхдээ ер нь бол хямдхан хийлгэмээргүй байгаа. Монголчуудад. Би яг энийг ингээд дахиад ярина хямдхан дээр. Тэр сэтгүүрээ бид нар хөгжихгүй байгаа байхгүй юм хямдхан гэдэг нэг. Дээрээс нь зарим улс төрч тэгж зогсоох гэж сайн шүүмжилж гин ярьж гин. Дээрээс нь процесс нь яваад ингээд шалгарахаар монголчууд хийж чадсангүй хятадчуулаа гэх. Нэг хятад гэдэг техник ашиглаж нэг нэг унагаад гэж. Ингээд нөгөө шүүмжлээд эсвэл зүгээр тийм шүүмжлээр өөрсдөө нэг юм од болж нэр хүнд олж авах гэсэн юм хүмүүс ингээ яхаар тэр нь өөрөө төсөлд ингээ саадлах гэдэг. Тэгэхээр би одоо ингээ бодохоор битгий тэгээд төсөл саад болоосоо энэ чинь яг угаасаа л ингээл нөгөө Сөүлийн түүх улс эх орнуудын түүх л ингэж явсан байгаа тий. Таны ярьсныг бол би одоо ингээд одоо сонсоод энэ нэгтгэн дүгнэх юм бол харж лээ л да. Одоо political economy гэдэг нэр томьёог өмнөнөөс төдийлөн сайн мэддэггүй ээжээ гэж байна. Гэтэл та чи өөрөө өмнө төслийн менежер байсан хүн тий. Тэгэхээр макро эдийн засаг бид нар микро түвшинд энэ ярьж чинь political economy буюу одоо улс төрийн эдийн засаг гэж бид нар монголчлээ л та тий. Энэ хэмжээнд ярихаар магадгүй тэгвэл тэр улс төрийн эдийн засгийг чинь хичнээн улс төрчид ойлгож байгаа вэ гэдэг чинь өөрөө асуултын тэмдэгтэй юм шүү. Нэгдүгээрт те. Хоёрдугаарт одоо бид нар шиг одоо ингээд юм land locked буюу хоёр орны дунд их газрын түвшиндөө бид нарт бол далайд гарц байхгүй хоёрхон оронд ингээд хилээр зааглагдаж байна те. Ийм land locked одоо орны хувьд бид нар бол мега төслийг харж бүр 60 жилийн дараа хэрэгжүүлж байна. Миний хувьд бол бараг олзон юм шүү гэж би хараад байгаа байхгүй. Би бол нэг тийм хоцорсон гэж бол бодохгүй. Яг л бид нар эсгий гэрээсээ одоо салаад 100 жил ч яг үнэндээ болоогүй байна. Одоо л ингээл аймгууд 100 жил өнөөдөр ингээл ярьж штэ тий. Гэтэл нөө суурь соёл чинь бид нарт хэзээнээс тогтоод одоо бид нар хэдэн жил дээр явж байгаа гэдэг дээрээс бид нар магадгүй ингээд point лоод харах юм бол тэр бол нэг айхтар одоо асуудал гэхээс илүү даван туулах хэрэгтэй бас нэг үе шатчлал юм шиг л харагдчихлаа юм л та. Тэгээ дараагийн одоо ингээд хэрэгжүүлэх мега төслүүд одоо бид нар тэр ингээд явж тээ. Жишээ нь та сая ингээд ярьж Ганам дүүрэг дээр тариачид байсан газар газар чөлөөлсөн юм а гэд. Тэгтэл сайн Сэлэв төв дээр газар чөлөөлөхөөр юу болов те. Тэгтэл би аль өөрөө хойшоогоо яг нөгөө Сэлэвдэд төв энэ тэр Чингэлтэй Сүхбаатарын хоёр дамнасан хороо явж ш нэг бүтэн уул чөлөөлсөн мэл штэ те. Тэр бол очиж харсан. Тэгэхээр энэ дээр ингээд тулгарч байгаа бэрхшээлүүд ч гэсэн магадгүй өмнө нь бас энэ улсууд те хөгжлийнхаа шатанд бол ингээд даваа гарцсан л байгаа байх. Тэгээ ясам дээр бид нар аж үйлдвэрийн дөрөв дэх өсөлт рүүгээ ороогүй л явж л байгаа ард түмэн шүү дээ те. Тэгэхээр ингээд цаашаа хэрэгжүүлээд явхад одоо энэ ганцхан expressways гадна те мега төслүүд дээр энэ номноос танд одоо авмаар зүйлс нь юу юу харагдаж байна? Арай нэг түлхүү одоо түрүүн тайлж штэ бусдын алдаанаас суралцаад ингэж болохгүй юм байна гэдэг юм юу харагдаж байна танд? Ер нь яг маш олон юм байгаа юм байна лээ. Бид нар бүх салбарт бүр ингээд бүх яамдуудаар ингээд эндээс эн чинь нөгөө нэг уран зохиолын ном шиг сурах бичиг сургуулийн. Тэгэхээр эн чинь судалгаатай reference тэй судалгаа байгаа шүү дээ. Дандаа бодит гэсэн. Тэгэхээр энийг бол бид нар бүр Монгол улсын төрийн хэмжээнд ч юу гэж авч болохоор сурах бичиг бид нар сурах. Бид нар сурах хэрэгтэй байхгүй бид чинь хөгжиж байгаа юмс. Бусдын сайн жишээнээс хоосон шүүмжлэхээсээ илүү сурч унших хэрэгтэй. Тэгэхээр манай бүх яамдууд энээс сурч болохоор. Гэхдээ би эндээс юуг хамгийн сайн сураасай гээд одоо нэг юм уу хоёрхон зүйл онцлуул яг эдийн засаг гэж political economy. Гэхдээ нэг макро эдийн засагт аягүй сайн ойлгох хэрэгтэй. Тэгээ эндээс улс төрчид эдийн засагч нар хоёр л маш сайн ойлгох хэрэгтэй. Яг тэгвэл том одоо орчин үеийн зах зээлийн эдийн засагт төслүүд хэрэгжүүлэх гэхээр л санхүүгийн менежмент л яригддаг юм билээ. Тэгээ тэрэн дээр л эдгээр чинь 60 70 80 онд л аягүй их алдаал сураал, хууль журам гаргаал одоо 58 8 Солонгос тэгэл болохоо байгаал бослог гаргаал зарим зөв юм хийж байхад иргэд нь босоод унагаагаал та түр хэлж шít газар чөлөөлт гээл те. Бид нар ч нөө Солонгост ингээл нэг сүүлийн үед кинонууд гаргаал нэг эмээ гуанзаа авах гэсэн чинь гангстер дээр зодоол газар юм булаах гал байдаг те. Тэр чинь одоо энэ сэдв шиг бид нар газар чөлөөлт явуул байсан юм байл л. Тэр кинон дээр нөгөө тэр гуанзны зөв юм шиг харуулад байгаа бол Солонгостой болохоор тэр нь чөлөөлөж Солонгос энэ тэр ашигын төлөө аягүй зөв болсон байдаг. Тэгээд бүр Солонгос ч аягүй олон амиа хорлосон гэж. Аягүй олон жил тэндээ амьдарсан гэсэн чинь манайд бол одоо ч арай тэр түвшинд очоогүй. Бид нар чинь нөгөө сүүлд очсон юм чинь. Тэгэхээр ингээд сурах зүйлүүд маш их байна. Гэхдээ хамгийн түрүүнд ойлгоогүй бол эдийн засгийн ойлголт. Political economy ойлголт. Макро. Би бол өмнө макро эдийн засаг гэж боддог байсан чинь political буюу улс төрийн эдийн засаг байсан юм шүү дээ. Тэгэхээр дэлхийн улс төрийн эдийн засгийг л маш сайн ойлгоосой гэж би бодож байгаа. Бид нар тэрэн дээр хамгийн их тэрийг ойлгодгүй, мэддэггүй. Манай Монгол улсын хэмжээнд улсын эх орноо хөгжүүлэхийг бол хамгийн их хоцорч яваа. Хамгийн ойлголт бүр 0 ойлголттой салбар бол улс төрийн эдийн засаг. Тэгээ макро эдийн засаг. Тэгээ энээсээ болоод бүх юмаа боогоод байт юм байна гэж би бол дүгнээд байгаа. Нэг л зүйлийг чухалчлаа. Тэгээд тэр болцвол цаашаа мега төсөл, улс төрийн систем гэл ингээл бүхэл юмнууд нь бол болчих واخ. Гэхдээ бид нар бол энэ номыг бол сурах бичиг гэж бол баглаж авч болохоор уншиж. Өөрөөр хэлбэл, тэр нэг улс эх орны ашигын төлөө тодорхой нэг алсын харааг харсан бол улс төрдөө ч тэр эдийн засагч тэр тийшээ нэг зүг рүү чиглүүлээд удирдах тухай цогц ойлголт. Тийм, цогц ойлголт яг зөв тийм. Эдийн засгийг, макро эдийн засгийг улс төртэйгөө ойлголдуулаад цогцоор нь явах асуудал. Тэрийгээ сайн ойлгож чадахгүй бол ингээл хохироол тэгэл нөгөө хөгжихгүй нөгөө юмдаа гацаал нөгөө л зовлонтойгоо дахиад 20 30 жилийн дараа сууж явах. Тэгэхээр яг хөө зүгээр хүн өөрөө хийж үзэж үзээгүй байж болно л тийм ээ. Тэгэх гэж л ном байгаа гэж боддог шүү дээ. 100 жилийн өмнө байгаа ч юм уу 40 50 жилийн дараах түүхийг уншиж судлах гэж тий. Тэр хүмүүс нь алдаа оноогоо бичсэн. Тэгээ бид нар өнөөдөр тэрийг нь уншиж судлаад тэгээд тэднүүсийн алдааг л давтахгүйн тулд түрүүлж ойлгох хэрэгтэй. Тийм учраас ялангуяа энэ шийдвэр гарч байгаа улс төр ч юм уу хариуцлагатай олон нийтэд нэр хүндтэй хүмүүс жоохон ингээд яг одоо энэ дээр интернет биш шүү дээ, ChatGPT ч юм жоохон юм уншиж судлаад жагаад ярьдаг байхгүй, шууд нөгөө сэтгэлийн хөдлөлөөр их яриад иддэг тий. Тэр нь буцаагаад нөгөө зарим асуудлуудыг хүндрүүлээд иргэдэд зүгээр таалагдаад байгаа юм сэтгэл төрүүлээд та попкорн гэж ярьдаг шүү дээ. Тэгж яриа тэгээ ингээд асуудлуудыг хүндрүүлээд байдаг. Я бид нар бол өнөөдөр одоо нэгэндээ үнэнгээ хэлээд тэгээд цаашаа хөгжих цаг нь болцсон гэдэг. Одоо би чи өөрөө Улаанбаатар хотод өссөн хүн, тэгээд хүүхдүүд маань ч байна Улаан Монголдоо ч амьдрал цаашаа эндээ л хөгжөөсэй л гэж боддог хүн. Тэгэхээр тэрийг л одоо зорж байгаа. Тэгээ хоёулаа хайштай нөгөө Пак Чун Хи ерөнхийлөгчийг ярьсных зөвхөн одоо зүгээр юм би нөгөө нэг номоос үндэслээд бид хоёр угаасаа подкаст хийнэ учраас би өчигдөр жоохон мэдээлэл цуглуулж харсан. Тэгсэн чинь яг тэр Gyeongbu Expressway буюу хан мөрний эргэн тойрныг хөгжүүлснээрээ Солонгосын эдийн засаг зөвхөн нэг дүүргийн асуудлыг шийдээд байгаа юм шиг хэрнээ 40%-аар экспорт нэмэгдсэн байт юм лээ тухайн Expressway-ээр те. Тэгэхээр тэр зорж байгаа зүйл нь яагаад ингэ хэрэгцээтэй юм бэ гэдэг бид нар чинь ингэж харьцуулж харах critical байдлаар сэтгэх гэдэг юмнаас бид нарт хэрэгтэй юм болов уу гэж бодсны үүдээс өнөөдөр би бүр өөрөө бүлгийн сонгоод те та ганамаа яриад өгөөч ном аваад ирсэн байл ш манай хариулагч номоо харуулж би бүр түрүү орж ирэнгүүтээ ингээд хараа Пак Чун Хи гээд би нөгөө ийм сайн алдартай ийм лидер хүмүүсийн талаар түүхүүдийн ажлын талаар түүх унших дуртай. Яг л нөгөө одоо яг үгүй нэг тодорхой хэмжээний ажлаас хийгээд надад их ажлын стресс өгдөг байхгүй. Тэгэхээр яг энэ хүмүүс яг над шиг стрессийг туулаад тэрийг хийгээ явахаар яг тэр хүнтэй ярилцаж байгаа юм шиг. Айгуу сонин яг ийм түүхэн хүмүүсийн талаар бичсэн ном алдаа оноо тэгэл ингээл бүх л хүмүүс шүмжлэн штэ. Тэгээ ингээ харахаар ингээ нэг жоохон тайвширдаг нэг талаараа. Нөгөө талаараа яг ийм сайн бадитайгаа буюу сайн найзтайгаа ярилцсан юм шиг. Тэгээд дээрэс нь өөрөө би айгуу зөв явж байгаа гэдэг дотоод сэтгэлийн хүчээ авдаг. Тэгэхгүй бол хүн чинь амьдралд ингээл өдөр шөнөгүй ажил хийгээл энэ хүмүүс их шүмжлэнэ. А зарим ажил дээр мэдээ төгсөн байхгүй чи алдана штэ. Хүн чинь алдаж онож сурдаг юм чи. Тэгэхээр чи хүмүүс чинь нэрэл дэвшлэн хүнд санагдана болчмоор юм шиг. Тэгэхээр энэ хүмүүсийн түүхийг уншихаар бүгдээрээ яг алдсан дэвсэрдэг. Тэгээ босоод хийдэг. Тэнгүүт чинь тайвшраа за зөв явж байгаа юм байна тэгээд нэг сайхан хүнтэй ярилцсан юм шиг болдог. Тэгээ өөрөө дээрэс нь юм их мэдэж авдаг. Миний сонирхол өөрөө энэ бүтээн байгуулалт байхгүй индастри. Тэгээ би харин түрүү орж ирчээд Пак Чун Хи гээд харчаад яг юу юм байна даа гэ. Тэгээд бас айрын хөтлөгчтэйгөө манай айрын хөтлөгчийн маань аав нь Солонгосын юунд байдаг гэсэн тий. Тэгээд Солонгосын талаар <laughs> холбогдолтой юм байхаар нь яг сонирхоод бас хувь тавилангийн эрхээр таарчч тэгээд би бас айгу нэг талаараа ингээд ийм инженер шинжлэх ухаан үзэлтэй юм шиг ярина. Нөгөө талаараа айгу нэг юм намтарч хувь тавилан энергид итгэдэг. Энэ шинжлэх ухаанаараа батлагдцсан тий. Тий, таарах хэвээр хүмүүс таарах хэвээр газараа таарад таарах хэвээр юмнууд цаг үеэр юм болдог гэдэг шиг бас. Тэг санагдаад байдаг۔ Одоо магадгүй бид бүхний одоо хэрэгжүүлэхэд зорж мега төсөл ч гэсээс тэрнийх нь нэг хэсэг байж болох мега төслүүд нь тэгж таарсан. Өнөөдөр би тэгж ажилд ор таарсан. Засагт Нямбатар засаг даргатай анх хүүхэд багтаа төсөл дээр 17 он танилцж байсан. Би төгс улс төр намын хүн биш шүү дээ. Би чинь инженер хүн байхгүй, би бүтээн байгуулагч. Аж үйлдвэрийн салбарт л одоо 17 жил ажиллаж байгаа л. Би нөө таны намтрыг харсан өнгөрсөн жилийн сонгуулийн нөө сурталчилгаанд ашигласан материалаас нь тий Улаанбаатар төмөр замын засварчнаас эхэлсэн гэхээр бас тэр чинь бас нэг тодорхой залуу насныхаа тодорхой хугацааг ингээ бүтээн байгуулалтанд зориулсан байгаад шүү дээ тий. Тэр энийг цаашаа та ингээд хэрэгжүүлээд явах зүрх зориг нь байгаа бол заавал хэрэгжүүлээрэй. Одоо Солонгосын одоо хүмүүс яг та бүхэн ярилцлага магадгүй сонсон шүүмжилж магадгүй Пак Чун Хиг өөртөө жишлээ гэж бодож магадгүй. Зүгээр энэ чинь бид тэр жишээ авч ярьж байгаа гэдгийг нэгдүгээрт ойлгоосон. Хоёрдугаарт Пак Чун Хи ерөнхийлөгч яагаад ингээ одоо хүртэл Солонгосын ард түмэнд те хэдий. Одоо эмгэнэлтэйгээр төгссөн ч гэлээ те. Солонгосын артын бол түүнийг төгссөн юм уу? Би бас нөгөө номыг унших сэдэлтэй л болчхоод байгаа. Яг олон жил нөгөө засаглаж явж байгаад хамгийн сүүлийн төгсгөлт нь бол амиа алдаад л дуусдаг юм л даа. Одоо захиалгатайгаар амиа алддаг гэсэн үг тий. Тэгэхдээ бол Солонгосын түүхийг эргүүлсэн. Тэгээ Солонгосын одоо түүхэнд түүхэнд тавьсан. Ард түмэн бол эцэг ээ гэж хүндэлдэг юм байлээ тий. Тэгэхээр бид хоёрын бас өнөөдрийн ингээд подкастын сэдэв яг Пак Чон Хи ерөнхийлөгчийн төвлөрсөн Каннам дүүргийн тий тэр хан бүрний бүтээн байгуулалтын талаар ярьсных заавал тэр нөө мега төслүүдийг цааш нь хэрэгжүүлээрэй. Магадгүй энэ бол бидний тий бид нарт үр өгөөж өгдөггүй юм гэхэд бид нар үр хойчудаас үр өгөөж өгөх болов уу гэсэн тийм бяцхан итгэл бас хувийн хувьд байна. Их хүн учраас. <laughs> Дуусгах юм уу? Харин болов уу? Би зүгээр түрүү тэр юу сонсч байсан тэр би яг л яг бүлгийнхээ талаар болсон. Энэ бүлэг чинь нөгөө нэг сурах бичиг учраас юм цөөхөн товчхон айгуу энэ чинь нөгөө бүр дэлгэрэнгүй тайлбарлахгүй шүү дээ. Тэгээ би яг энэ Пак Чон Хи ерөнхийлөгч энэ хоёр бот байсан тий. Хоёр бот. Хоёр бот юм. Тэгээ би бас хувь хүнийхэн талаар бас жоохон сонирхоод таныг бас яриад өгөөсэй гэж бодсон. Яг бол Ганам дүүрэг энэ ном дээр бол яг шууд 66 он 50 он гээд Пак ерөнхийлөгч байж байгаа сонгуульд нэр дэвшихдээ ерөнхийлөгчийн сонгуул Гёнбу Экспресс вэй хийнэ гэж одоо тэр 66 оны сонгуульд ажил дээр. Тэгээ Ганам дүүрэг хөгжүүлнэ, хан мөрнийг хөгжүүлнэ. Тэгээ Сөүлийг нөгөө хан мөрнийх нь урагшаа гаргаж төлөвлөх ажлыг. Тэгээ өөрөө сонгогдсон байгаа. Үнэхээр тэргийг хийсэн байгаа. А тэгэхэд бол мэдээж улс төрийн шүүмж тэгээ зоригтой хийхийн тулд нөгөө бульдозер дарга авчирсан ба шүү дээ. Хотын дарга. Тэгээ явсан байгаа. Тэгэхээр бас Пак ерөнхийлөгчийн талаар бас жоохон сонирхоод байгаа байхгүй. Тэгэхээр та бас энэ ном танд бас байд юм билээ. Тэгэхээр бас эндээс сонирхуулахаар. Тэгээ бас харамсалтай өнгөрсөн гэдэг нь А тэр яг нөө бие хамгаалагч нь амийг нээгүйтгэсэн ер нь бол тийм. А тэгээ тэрэн дээр бас нэг тийм яг тэр хүний түүхийг харуулсан Man Standing Behind гэдэг кино байдгийн. Тэр яагаад ерөнхийлөгчийн амийг хүн нөхөлсөн бэ гэдэг дээр одоо хариулт өгсөн. Document дээр based нэг тийм кино байдгийн. Та бас тэрийг үзэж болно тий. Тэрэн дээрээс их гоё гоё түүхүүд өгүүлэгддэг. Тэгээд өчигдөр би бас ингээ баримт хараад интернетээс бас ийм статистик судалсан чинь яг энэ хан мөрний бүтээн байгуулалттай холбоотой 1955 оноос 60 он 5 жилийн хугацаанд энэ Солонгос ерөнхийлөгчөө сонгодог юм байна л да. Тэгээ Пак Чон Хи ерөнхийлөгчийн хувьд бол 60 он гэдэг чинь эргэлтийн цэг буюу дахин ерөнхийлөгч би байх уу байхгүй юу гэдэг дээр тий. Тэгээ бүтээн байгуулалтын асуудлууд дээр тэр нөх хан мөрний бүтээн байгуулалтын асуудал ороод ирэхээр та түр ярьж штэ олон улсын байгууллагын дүгнэлтийг хүлээж аваагүй гээд. Тэгсэн тэрнийг нь яагаад хүлээж аваагүй хариулт нь хамгийн сайн энд байгаа байхгүй. Үндэсний эрх ашиг, батлан хамгаалах аюулгүй байдлын салбар. Өөрөөр хэлбэл тэр одоо стратегийн бид нар одоо ингээл геополитик гэж улс төрчид ч гэсэн алхам тутамдаа ярьдаг хэрнээ. Тэгвэл геополитик гэдэг үгний чинь үндэс юу юм гэхээр ер нь л тайлбарлаж мэддэггүй. Гэтэл тэр зөвхөн мөрнөөр хязгаарлагдаж байгаа газар зүйн байршлын зөвхөн геополитик чинь олон улс хоорондын асуудал биш байж харагдаад байна. Одоо Пак Чон Хи ерөнхийлөгчийн одоо улс төрийн шийдвэрүүдээс харвал тийм. Зөвхөн голын наан цаанд байгаа чинь л өөрөө бас бидний дотоодын геополитик. Миний газар зүй, улс төр хоёр яаж одоо ингэж тий одоо хоорондоо холбогдох юм те логик холбоос нь хаана байгаа юм ч гэдэг юм уу. Тэгэнгүүт тэр голын цаадах газар нутгийг хөгжүүлэх сонирхол гадаадын бусад улсуудад байхгүй ч л те. Солонгос хөгжчих юм бол экспорт нэмэгдээд биднээс авах импорт нь буурна. Тэгтэл одоо Солонгос улсын хувьд бол энэхүү том бүтцийнхаа одоо тэ шилжилтүүдийг хийснээр бид нар экспортлогч орон болно гэдэг нэгэн зорилготой. Экспортыг бид нар бурхан мэд шүтэх ёстой гэдэг 60-аас 65 оных нь өөрийнх нь тийм бодлого би яг энэ дээр нэмээд хэлэхэд би яг сүүлд ингээ байж байхад Номтбаяр гишүүн бас хэлж лээсэн л да. Надад авчирч өгч яриад. Манайд худалдааны хууль, худалдааны яам байдаг. Яг таны хэлж байгаа яг экспорт. Улсын их орон хөгжөөд гадаад тэнцлээ зөв бариад долларыг өсөхгүй бид нар төгрөг ханшаа алдахгүй бол бид нар экспортлох хэрэгтэй байхгүй. Тэгсэн чинь манайд худалдаа гэж ерөөс анхаардаггүй. Манай Монгол улс ерөөс эдийн засгийг хэлэх тийм худалдааны хууль байхгүй. Бид нар дээрэс нь экспортын талаар барих бодлого бас сул юм л даа. Тэгэхэд харч улс яаж хөгжих ингээд яг ингээд айгүй сонин сонин юмнууд зөндөөд байд юм л энгийн харч марч юм шиг тий. Тэгээ түрүүний IBRD гэдэг хоёул олон улсын байгууллагууд яг тэр одоо байгаа олон улсын байгууллагуудыг бол гүжирдэж байгаа юм биш. Гэхдээ яг зүгээр яг тэр судалгаа яг том ийм хувьсгал гаргах шийдвэрүүд дээр 100% үнэн гардаг бол бас айгүй эргэлзээтэй юм шиг байна. Тэгэхээр ингээ улс эх орны хөгжлийг томоор харж байгаа удирдаж байгаа хүмүүс бол тэрэн дээр зөв мэдрэмжтэй судалгаа хийгээд дотоод мэдрэмж хийж байгаа да төрцөө удирдах ч үнэ. Тэгээ тэр бас их чухал юм байна гэж би энэ ПАК ерөнхийлөгчийн хувьд яг энэ гаргасан шийдвэр. Тэгээ өөрөө тэр IBRD IDA буюу International Development Agency буюу олон улсын хөгжлийн агентлаг шүү дээ. Би одоо энэ бодиттой түүх баримттай учраас л үнэн хэлж хариуцлагатай. Үгүйгээд тахад л хийсэн байгаа шүү дээ. ПАК ерөнхийлөгч улс төрийн шийдвэр. Тэгээ тэр нь одоо өнөөдөр Солонгос эдийн засгийн ерөөсөө л суурь. Эдийн засаг хөгжсөн. Тэгж бодохоор бид нар бас зарим судалгаа юм дээр нэлээн сайн улс суурьтай ханддаг. Тийм л байх хэрэгтэй болов уу гэж бас бодоод байгаа. Тэгээ нэг талаараа олон улсын судалгаа үүсгэсэн юм шиг те. Тэгэхээр таны хэлж байгаа аюу зөв байх л даа, нөгөө геополитикийн асуудлууд те байсан байх гэх. Тэгэхээр цааш нь судлах хэрэгтэй байх. Бид бүхний одоо магадгүй өнөөдөр ингээд зорж мега прожектууд те алстаа нэг үндэсний эрх ашигт өөр ямар нөлөө үзүүлэх вэ гэдгийг том зургаар нь хэрвээ харж байгаа бол тэр бас одоо суурь сууриндаа судалдаг байгаасай. Судалснаа бас хамгийн гол нь хуваалцах хэрэгтэй. Ер нь бол манайханд нэг алдаа байдаг. Одоо чинь би та бол эдийн засаг дээр орлогч те. Би бол ил шүүмжилтийн. Судлаад идэг судалгааныхаа үр дүнгэнд бол хуваалцаач. Хуваалцахгүй бол тэр чинь яагаад тэгж шийдээд байгааг бол хүн ойлгохгүй байхгүй тий. Тэгэхээр цаашдаа бас энэ үр дүнгүүдээ хуваалцдаг орой нэг ч гэсэн ингээд нийслэлийн удирдлага өөрөө нээлттэйгээр энийг би хүргье гэж байгаад нь бол миний хувьд бас илүү энэ бол сайшаалтай бас нэг дараагийн үйл явц гэж харж байгаа. Тийм, тэгэхээр цаашдаа та үүнийг одоо хэрэгжүүлэхийн тулд те бид хоёрын подкаст ч гэсэн ер нь бол энэ мэдээлэл судалгааг те хуваалцаж байгаа, нээлттэй болгож байгаа хэлбэр байхгүй. Тэгэхээр өөрөө хүмүүс нээлттэй байна гэдэг нь мэдээлэл өөрөө урсгал сайжрахынхаа хэрээр хүмүүсийн ойлголт нь харьцангуй critical те. Хүн чинь нэг юм харьцуулах юмтай байж зөв оюун дүгнэлтэнд хүрдэг шүү дээ. Тий. Тэгээд нөгөө гол сэдэв яг мартах чинь гэдэг шиг те. Ганнам дүүрэг чинь бол яг Солонгосын мега project. Тэгээд яг хоо Ганнам дүүрэг бол энэ бүр энэ Гонgbу экспресс энэ бол мега төслүүд байхгүй мега project. Мега project гэж бид нар Монголд сая нэг бараг жил гарын өмнөөс ярьж эхэллээ шүү дээ тий. Тэгэхээр өөрөө одоо бид нар бол мега төслүүд гэж ярьж эхлэх болсон. Мега төслүүдийг хотод улсад хийж иж улсын эдийн засаг тэлдэг. Улсын эдийн засаг тэлж иж бидний амьдрал сайжрах болохоос биш эдийн засгаа тэлээгүй байж байгаад хүний амьдрал сайжрахгүй. Жил болгон хүн ам ихсээд байна, хэрэглээ нэмэгдээд байна. Тэр эдийн засгийг өөрөө суурь үйлдвэрлэлээр нь дэд бүтцээр тэлэх хэрэгтэй. Өнөөдрийн биднүүсийн амьдраад байгаа энэ суурь одоо дэд бүтэц бол социализмын үед хийж өгсөн дэд бүтэц шүү. Бид нар сүүлийн 40 жил бол юм хийгээгүй шүү. Өнөөдрийн Солонгосын эдийн засгийг дэлхийд тэргүүлж, дэлхийд Солонгосын соёлыг түгээсэн Gangnam Style дуу гарах үндэс болсныг 1966 онд Пак ерөнхийлөгч бол үндсийг нь тавьж энэ том мега төслүүдийг хийсэн. Ингэж бол өнөөдрийн бол Солонгосын эдийн засаг бол дэлхийд бас тодорхой хэмжээнд өндөр явж байгаа Gangnam Style гарсан түүхтэй. Тэгээ тэр нь болохоор хам мөрний төлөвлөгөө Gyeongbu Expressway хоёроос Gangnam дүүрэг үүсч ингэж явсан түүхтэй. Яг базаад ярихад. Сүүлийн үед хүмүүс мега гэхээр бас жоо харлуулах гэдэг үгийг те. Нөгөө офшор данс биш юу юу жилээ гэлээ те. Офшор гэдэг чинь зүгээр л эргийн чамд onshore offshore гэл тэр байдаг шиг зүгээр л байдаг л одоо түүхэндээ бол сайн үүрэг гүйцэтгэсэн л процессууд юм билээ. Би дараа дараагийн хуулийн дугаарууд дээр бас эдийн засаг, чөлөөт бүс, татварууд, хууль эрх зүй дээр яадаг гэдэг нь бас дэлгэрэнгүй ярих гэж бодож байгаа. Тэгэхээр би Ганамын дүүргээс авч үзэхэд өнөөдөр Улаанбаатар хотын бол яг энэ Улаанбаатар хотын олон туулай бол манай Зайсан өнөөдөр байгаа хотын дарга Туулын хурдны зам гэж саяхан нэгдсэн тойрог 1-р зам тэ өнөөдөр энэ одоо сэлб голын үер гэдэг бол яг л Солонгос улсын тэр 50 60 70 он хам мөрний үер, Ганам дүүрэг, Гянгбу Экспрессвей, Пак ерөнхийлөгч Ким Хёнг Ок хотын дарга хам мөрний хөгжүүлэлт төлөвлөгөө, Солонгос эдийн засаг гээл том мега төслийг хэрэгжиж өнөөдрийн Солонгос улс бий болсон гээд энэ бүх зүйлийг бол бид нар түүхэнд яг тавтаал араас нь явж байгаа юм байна. 60 жилийн дараа гэхдээ тэгж л ер нь бол дүгнж байгаа. Тэгээ мега төслүүд бол энэ үер айгүй ач холбогдолтой эдийн засаг одоо сайхан амьдрах. Эдийн засаг гэж ярихаар хүмүүсээс айгүй хол байд юм байна. Орчин чинь сайхан амьдарна гээл. Зүгээр нэг эргэн та гарангуут тэ амьдралын чанар түгжрэлгүй метрогоор явах боломжтой, трамвайгаар явах боломжтой. Том хотод ирнэ, цэвэрхэн хотод гоё ногоон байгууламжтай тий. Дээрэс нь гоё төлөвлөлттэй, бохирдол багагүй юм хотод л амьдрах энэ суурь чинь л ерөөсөө л энэ яриад байгаа эдийн засаг мега прожект гэдэг зүйлүүд юм байна л гэж сайн ойлгох хэрэгтэй. Тэгээ өнөөдөр миний урилгыг хүлээж аваад ярилцж байгаад баярлалаа. Тэгээд энэ бол подкаст бол үргэлжлэн цувралаар явах учраас тий. Тийм, тэгээ дараагийнх нь бүлэгт бол миний зүгээс болохоор яг номон дотроос яг тэр Энэтхэгийн IT коридор хот буюу одоо тэр нөө яагаад энэтхэгчүүд өөрсдийнхөө эдийн засгийг тий IT-гаар яагаад тий Америк биш Энэтхэг нь ноёлоод байгаа юм бэ гэдэг дээр хариулт өгөх бүлгийг бол ярилцах хүсэлтэй байна. Тий, тэгээ бид чинь 10 цуврал хийгээд төлөвлөсөн байгаа тий. Би бас энэ эхний шээ юун дээр ингээд манай намайг урьж хүлээж аваад байж байгаа одоо ари сэтгүүлч болон хамт олонд нь Шагаа Саруул дамт олонд нь баярлалаа гэж хэлмээр байгаа. Ингээд айгу чухал ач холбогдолтой ном гэж уншаад өөрөө зовоод явжсан чинь бас энэ мэдлэгийг манд суг хүргээд өгье. Суг сонирхолтой сэдвээр ярилцъя гээд подкастууд хийж өгөөд хамтраад ингээ явж байна. Тэгээ дээрэс нь манай ари хөтлөгч маань яг энэ талаар уншицсан ойлголттой яг Пак Жинхэ ерөнхийлөгчийн талаар ном ингээд би бол өнөөдөр айгу баярлж байгаа байхгүй. Тэгэхээр би чинь ингээд гоё мэдлэгийн мархаар ингээд цаанаасаа баярладаг дуртай. Тэгээ яг тэрэнд маань ингээ яг. Одоо хувь тавилан гэдэг ч юм уу таарчж байгаа. Тэгээд бас яг тэр сонирхолтой сэдвээр урьж ингэж оролцуулаад хамтарч ярилцж байгаад үнэхээр их баярлалаа гэж хэлье. За, тэгээ дараагийн дугаараар хоёулаа тэгвэл IT коридорыг ярихаар болоод өнөөдрийнхөө дугаар ингээ хаая. За, баярлалаа. За, баярлалаа. За.